Хуулийг хэл ахуулыг таслан зогсоохын тулд бид сайн хуультай болох шаардлагатай байгаа. Үүний эхлэл гэж хэлж болох хууль бус мөнгөн урсгалыг бий болгодог офшор дансны хуулийг их хурлын чуулганаар өнөөдөр хэлэлцэж дэмжлээ. Гэтэл энэ хууль нь нэлээд учир дутагдaltaй хууль гэдгийг гишүүд шүмжилж байсан. Тухайлбал төрийн албан хаагч офшор данс эзэмшихийг хориглож байгаа бол түүнд хамааралтай хүмүүсийг хамааралгүй болгож байгаа юм. Мөн энэ хууль батлагдсанаар өмнө нь офшор данстай байсан хүмүүсийг яах вэ гэвчлэн дутуу зүйл олон байлаа. Иймээс зарим гишүүд энэ хуулийг эргүүлэн татаж улам боловсронгуй болгож байж эргээд хилцэх ёстой гэж үзэж байсан ч улсын хурлын чуулганаар гишүүд дэмжиж хуулийн төслийг анхны хилэлцүүлэгт бэлтгүүлэхээр шилжсэн. Тухайн үед би хуулийн төсөлд өргөн бичгтэй үл төрийн өндөр албан тушаалтнууд, төрийн захиргааны албан тушаалтнууд, төрийн өмчт аж ахуйн нэгжийн удирдлагууд, мөн тэдний гэр бүл, үр хүүхдүүд гэдэг ийм өргөн хүрээнд офшор бүст данс нэх, мөнгө хөрөнгө байршуулах, үл хөдлөх хөрөнгө худалдаж авах, үүнийг хориглох тухай гэсэн ийм агуулгаар өргөн барьж ирсэн. А одоо батлагдахаар орж ирж байгаа хуулийн төсөл бол засгийн газар миний төслийг жаахан янзлаад зөвхөн төрийн өндөр албан тушаалтнуудын хүрээнд хөмж оруулж ирж байгаа. А гэр бүлийн хүмүүс ах дүү нь офшорт мөнгө байршуулж болно гэдэг ийм цоорхоо үлдээгээд байгаа. Бивэл үүнийг дэмжихгүй байгаа. Энэ бол маш буруу хууль гэнэ. Энэ хуулийг бол буцаах хэрэгтэй. Одоо бидэнд юу хэрэгтэй гэхэлээр энэ офшорт тэмцэх олон улсын гэрээ хэлцээр байдгийн. Тэрэнд Монгол улс нэгдэх хэрэгтэй. Ингээд өнөөдөр бид нэр тэмээ офшор гэдэгт холбогдож байгаа асуудал дээр үнэхээр тэр хууль зурцсан хулгай хийсэн нуусан татвараас утаас ийм асуудал байдгүй л угаасаа Монгол хуультай. Тэгээд тэрэн дээр арга хэмжээ авах ёстой. Тэр бүгдийг судалж тайлбар мэдээлэлүүдийг авах ёстой. Ингээд Монгол улсыг бол хуульгүй юм шиг одоо л нэг офшорыг хориглох гэж байгаа юм шиг угаасаа хэрэгжих үед гисэн маш болцоогүй тийм ээ. Үнэхээр тийм гэмт хэрэгтнүүд бол заавал өөрийнхөө нэрээр одоо компани байгуулаад мөнгө шилжүүлээд явахгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр дандаа өөр тийм давхар нэрүүд ашигладаг. Тэгэхээр тэр бүгдийг нь илрүүлж тийм ээ одоо хариуцлага тооцдог байх энэ тогтолцоогоор өнөөдөр одоо хуулиа хэрэгжүүлэх л арга хэмжээ авах бас шүү. Өнөөдөр энэ офшорыг ингэж нэг тийм нуун далдсан ийм дутууд болон хууль гарах юм шаардлагагүй. Авлага хэл ахуйлыг таслан зогсоож хууль бас мөнгө урсгалыг зогсоохын тулд энэ хууль нэлээд чухалач холбогдлоо. Офшор бүсэд данс нээж хувцас эзэмшигтэй тухайн төрийн албан хаагч өөрийн нэрээр бус ойр дотныхоо хүмүүсийн аль нэгний нэр дээр нээдэг учраас үүнийг заавал оруулж өгөх ёстой гэж үзэх гишүүд олон байлаа. Ямар ч үсэн офшор дансыг цэгцлэх хуультай болж байгаа нь авлагаас урьдчилан сэргийлэх нэг алхам болж байгаа бол нөгөө талаар бидний хэлж заншсанаар цоорхоотой хууль болж байгаа нь учир дутагдaltaй юм аа.